Орой мэндийг хүргээ үзэгчтэй төвцөг мэдээллийн хөтөлбөр мегмар гарагийн дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн эхэнд мэдээллийн хураангуйг хүргэе. Зөвшөөрлийн тухай хуулийн хэрэгжилт, цаашид анхаарах асуудал, шийдэл сэдвт цуврал хэлэлцүүлэг эхэллээ. Монгол улс бүгд найрамдах Солонгос улсын гадаад харилцааны яам хоорондын стратегийн уулзалт боллоо. Засгийн газар шинэ бонд гаргаж, өрийн дарамтыг зохицуулна. Харт эмхний картелийн толгойлогчийг устгасны дараа Мексикт эмх замбраагүй байдал үүсв. Путин Оросын холбооны улс цөмийн гурвлыг хөгжүүлэх нь тэргүүлэх зорилттой. Токио хотын Skytree цамхгийн цахилгаан шатанд 20 хүн 6 цагийн турш гацжээ. Төрийн ордонд өнөөдөр бизнес эрхлэх орчныг хөнгөвчлөх, авилга хүн сурталыг халах зорилготой зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон дагалдах хуулиудын цуврал хэлэлцүүлэг эхэллээ. Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг энэ сарын 24-өөс 26-ны өдрүүдэд зөвшөөрлийн тухай хуулийн хэрэгжилт цаашид анхаарах асуудал шийдэл сэдэвт хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. Хэлэлцүүлгээр улсын хурлын даргын зөвлөх тэнгис зөвшөөрлийн тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг оролцогчдод танилцууллаа. За ийм дөрвөн чиглэлээр бол төрөөс бизнес үйл ажиллагаанд оролцсноо гэдэг ийм зарчмыг бол дэвшүүлээд үүний хүрээнд чөлөөллийн санаачлал бол хэрэгжүүлж явж байгаа. За зөвшөөрлийн тухай хууль одоогоос бараг 4 жилийн өмнө шинжилэн найруулагдаад бас тодорхой хэмжээний ахис дэвшлүүд гарсан. За зөвшөөрлийн тухай хууль шинжилсэн найруулга гарснаас хойш хийгдсэн өөрчлөлтүүдийг ингэж тоомлж бас та бүхэнд харуулж байгаа. За доор нь байгаа ийм салбарууд байгаа. За үүн дээр бол нэг 20 орчим зөвшөөрөл бол нэмэгдсэн гэж үзэж байгаа. За тэгээд мөн зөвшөөрлийн зөвлөл төрийн бүтээмжийн хорондоор хийсэн судалгаанаас үзэхэд хэдийгээр зөвшөөрлийн тухай хууль ингээд тухайн үед 1000 гаруй байсан зөвшөөрлийг цөөлөөд 300-д болгосон боловч бусад хууль, журам, захиргааны хэмжээний актаар зөвшөөрлийн шинжтэй буюу өөрөөр хэлбэл эдгээр нэрийн доор эдгээрийг хийсний үндсэн дээр тухайн үйл ажиллагаа эрхлэх урдчт нөхцөлийг тавьсан зүйл заалтууд маш олноор гарч ирсэн. Энэ бол яг өмнөж байсан, сүүлд нь ч бас бий болсон зүйлүүд бас байгаа. Тэгэхээр зөвшөөрлийн тогтолцоог бид нэр бас илүү сайжруулах шаардлагууд нь бол харагдаж байгаа. За үнэхээр зөвшөөр шаардлагатай үйл ажиллагаа байх юм бол төрийг хуульчилж зөвшөөрлийн хуулинд тусах хэрэгтэй. Эхний өдрийн хэлэлцүүлгээр байгаль орчин, барилга, зам тавир, уул уурхай болон эрчим хүчний яамт салбар бүрийн зөвшөөрөл олголтын өнөөгийн нөхцөл байдал тулгамдж буй саад бэрхшээлийг тайлгналаа. Хууль санаачлагчид бизнес эрхлэгчдэд тулгардаг олон шат дамжлага хэдэн 10 төрлийн нөхцөл шаардлагыг цуйлж төрд байгаа мэдээллийг иргэнээс дахин шаарддаг хүн сурталыг энэ өөрчлөлтөөр бүрэн хална гэдгээ илэрхийллээ. Улсын хурлын гишүүн инх төвчнөр ахлуулсан ажлын хэсэг өнөөдрийн хэлэлцүүлэгт мэргэжлийн холбоод бизнес эрхлэгчид эрдэмтэн судлаачдыг урьж тэдний бодит санал хүсэлтийг сонссон юм. Ажлын хэсэг зах зээлийн чөлөө төрслөөнийг дэмжиж зөвшөөрөл олгох, сунгахтай холбоотой дарамтыг эрс бууруулах энэхүү реформыг 2026 оны хаврын ээлжиж чуулганаар батлуулахар төлөвлөжээ. Ингэснээр төр иргэн аж ахуй нэгжийн үйл ажиллагааг боомлдог биш, харин тэднийг дэмждэг түнш болох бодит алхам хийж байна. Монгол улсын гадаад харилцааны дэд сайд амар төвшин бүгд найрамдах Солонгос улсад ажиллах үеэрээ тус улсын гадаад хэргийн тэргүүн дэд сайд Пак Юнжүүтэй энэ сарын 23-ны өдөр стратегийн уулзалт хийлээ. Монгол улс бүгд найрамдах Солонгос улсын дипломат харилцаа шин шатанд гарч стратегийн түншлийн үзэл санаа бодит ажил хэрэг болон өргөдсөөр байна. Талууд өмнөх уулзалтуудаар эдийн засгийн түншлийн хэлцээрийг эрчимжүүлэх, нэн ялангуяа уул уурхай, ашигт мултмалын нийлүүлэлтийн сүлжээнд тогтвортой хамтран ажиллах зөвлөлдөх механизм байгуулахаар тохиролцоод байсан юм. Тэгвэл энэ удаагийн уулзалтанд эдгээр тохиролцоонуудыг ажил хэрэг болгох, улс төрийн итгэлцлийг бэхжүүлж, дээд өндөр түвшний айлчлалын давтамжийг хадгалахад чиглэснээрээ онцлог байлаа. Уулзалтын үеэр хоёр орны хамтын ажиллагааг зөвхөн улс төрөөр хязгаарлахгүй, худалдаа, эдийн засаг, боловсрол, эрүүл мэндийн салбарт бодит агуулгаар баяжуулахаа талууд нотоллоо. Нэн ялангуяа иргэд хоорондын зөрчих нөхцөлийг сайжруулах, визийн хөнгөлөлт үзүүлэх чиглэлээр үргэлжлүүлэн нэгт хамтран ажиллахаар тогтсон байна. Мөн манай улсын зүгээс бүс нутгийн инх тайван, доктортой байдлыг хангахад чиглэсэн Улаанбаатарын яриа хэлцээ санаачлагыг бүгд найрамдах Солонгос улсын тууштай дэмжиж ирсэнд талархал илэрхийлв. Хоёр тал энэхүү яриа хэлцээний механизмын үр дүнг баттах үүднээс дараагийн стратеги уулзалтыг энэ ондоо багтаан Улаанбаатар хотноо зохион байгуулахаар тохиролцсон байна.
Монгол Улсын засгийн газар 2026-аас 2029 он төлөгдөх гадаад бондуудаа санхүүжүүлэх зорилгоор олон улсын зах зээлд шинэ бонд гаргаж, өрийн дарамтыг богино хугацаанд зохицуулах төлөвлөгөө танилцуулж байна. Монгол Улсын засгийн газар 2026, 2027, 2028 онд төлөгдөх гадаад бондуудын үндсэн төлбөрийг санхүүжүүлэх зорилгоор 6 жилийн хугацаатай шинэ бонд гаргахаар болжээ. Энэ хүрээнд олон улсын томоохон санхүүгийн байгууллагууд болох HSBC, Morgan Stanley, Standard Chartered-тэй хамтран хөрөнгө оруулагчдад танилцуулга хийхээр төлөвлөсөн байна. Дахин санхүүжилтийн хүрээнд 2026 оны 4-р сарын 7-нд хугацаанд дуусах 5125% хүүтэй намод бонд, мөн 2028-2029 онд төлөгдөх өндөр хүүтэй бондуудыг буцаан худалдаа авах юм. Энэ нь шинэ бондоор хуучин өрийг төлөх буюу өрийн бүтэц хугацааг сунгах бодлого гэж эдийн засагчид үздэг. Засгийн газар 2020 онд гаргасан намод бондын 174.3 сая ам долларын төлбөрийг энэ онд хийх хуваартай. Үүнээс гадна Century цуврал бондуудын эхний төлөлтүүд 2027-оос 2029 онд үргэлжлэнэ. Тухайлбал Century 1-ийн 420 сая гаруй ам долларын төлбөр 2027 онд, Century 2-ийн 675 сая ам долларын төлбөр 2028 онд, Century 3-ийн 351 сая ам долларын төлбөр 2029 онд хийгдэхэр байгаа нь гадаад валютын нөөцөд ихээхэн дарамт учруулах эрсдэлтэй байна. Улс орнуудын бондын хүн зээлжих зэрэглэлээ шууд хамаардаг. Одоогийн байдлаар Монгол Улсын зээлжих зэрэглэлийг Moody's B1, Standard & Poor's BB хасах, Fitch Ratings би нэмэх төвшөнд үнэлж тогтвортой хандлагатай гэж дүгнжээ. Энэ нь эрсдэл өндөртэй ангилалд багтаж байгаа тул Монгол улс олон улсын зах зээлээс өндөр хүүтэй зээл татах нөхцөл хിവэр байгааг илтгэнэ. Өнөө нь 2025 онд гаргасан Century 4 бонд 6,625% хүүтэй байсан нь бус нутгийн зарим оронтой харьцуулахад өндөр тооцогдож байна. Зөвхөн засгийн газар төдийгүй нийслэл болон зарим аж ахуйн нэгжүүдийн гадаад бондын эргэн төлөлт ойрын жилүүдэд давхар тохиож байна. 2026-аас 2027 онд нийт 1.7 тэрбум ам долларын эргэн төлөлт хийх шаардлагатай байгаа нь төлбөрийн тэнцэл валютын нөөцөд давхар дарамт учруулж болзошгүй нөхцөл үүсгэж байна. Нийслэл өмнө 500 сая ам долларын бонд босгосон бөгөөд эргэн төлөлтийг 2026, 2027, 2029 онуудад хийхээр төлөвлөсөн. Мөн нэмэлтээр 200 сая гаруй ам долларын бонд гаргах эрхийг улсын хурдаас аваад байгаа нь орон нутгийн өрийн хэмжээ нэмэгдэх эрсдэл дагуулж байна. 2024 оны жилийн эцсийн байдлаар Монгол Улсын засгийн газар дотоодын нийт бүтээгдэхүүний 41.8% буюу 33.4 их найт өргөтэй тэнцэж байна. Хэдийгээр энэ нь хууль заасан дээд түвшнээс доогуур боловч валютын орлого уул уурхай салбараас ихээхэн хамааралтай хэвээр байгаа нь өрийн тогтвортой байдалд эрсдэл дагуулж байна. Хөтөлбөр эдийн засгийн булангаар үргэлжилж байна. Самсон үзэгчдээ төвцөг мэдээллийн хөтөлбөр эдийн засгийн булангаар үргэлжилж байна. За Монгол Улсын нийгэм эдийн засгийн 2026 оны 1-р сарын тайланг үндэсний статистикийн орноос танилцуулсан. Тэгвэл энэ удаад бид та бүхэнд төлбөрийн тэнцлийн тайланг дэлгэрэнгүй тайлбарлана. За төлбөрийн тэнцэл нь улсын гадаад валютын орлого зарлагын зөрүүг илэрхийлдэг гол үзүүлэлт бөгөөд Монгол улсад 2025 онд алдагдал буурсан ч эдийн засгийн суурь эрсдлүүд бүрэн арилаагүйг статистик харуулж байна. За төлбөрийн тэнцэл гэдэг нь тухайн улсын гадаад ертөнцтэй хийж буй бүх эдийн засгийн харилцааны толин тусгал гэж хэлж болно. За өөрөөр хэлбэл экспорт, импорт үйлчлэгээ, хөрөнгө оруулалт, зээл, өөр зэрэг валютын орж гарч буй бүх урсгалыг нэгтгэн харуулдаг стратеги ач холбогдолтой үзүүлэлт юм. За энэ зөвхөн валютын хөдөлгөөний бус эдийн засгийн бодит тогтвортой байдлыг хэмжих чухал шалгуур болдог. За үндэсний статистикийн орноос мэдээснээр 2025 онд Монгол Улсын төлбөрийн тэнцлийн урсгал данс 1.1 тэрбум ам долларын алдагдaltaй гарчээ. За гэхдээ энэ өмнөх онтой харьцуулахад 1.3 тэрбум ам доллар буюу 54.2% буурсан үзүүлэлт болсон байна. За алдагдал буурахад барааны худалдааны ашиг 1.1 тэрбум ам доллараар нэмэгдсэн нь гол нь нөлөөсөн бол үйлчлэгээний худалдааны алдагдал 469.5 сая ам доллараар буурсан эерэг нөлөө үзүүлжээ. За энэ уул уурхай экспорт ялангуяа нүүрс зэсийн экспортын өсөлттэй шууд холбоотой гэж эдийн засгчид үзэж байна. За гэвч эдийн засгийн шинжилгээчдийн зүгээс энэхүү эерэг үзүүлэлтийг болгоомжтой хүлээж авах шаардлагатайг мөн онцолж байна. За учир нь Монгол Улсын гадаад секторын тэнцэл түүхийн эдийн үнийн савлгаанд өндөр хамааралтай хэвээр байна. За өөрөөр хэлбэл экспортын орлого өссөн ч эдийн засгийн бүтцийн өөрчлөлт хангалтгүй байгаа нь урт хугацааны эрсдэл дагуулж болзошгүй. За мөн үйлчлэгээний салбарын алдагдал буурсан дотоодын аялал жуулчлал, тээвэр логистикийн нөхцөл тодорхой хэмжээнд сайжирч байгааг харуулж байгаа ч энэ салбарын өрсөлдөх чадвар хангалтгүй хэвээр байна. За нөгөө талаас төлбөрийн тэнцэл нь тэнцлийн алдагдал буурсан төгрөгийн ханшинд богино хугацаанд эерэг нөлөө үзүүлэх боломжтой ч гадаад өрийн дарамт бондын эргэн төлөлтийн хугацаа ойртож буй энэ үед за валютын нөөцөд үүсэх дарамтыг бууруулах бодлого чухал хэвээр байна. За эсэнд дүгнэж хэлэхэд төлбөрийн тэнцлийн алдагдал буурсан эерэг дохио боловч эдийн засгийн бүтэц экспортын хамаарал гадаад өрийн дарамт хэвээр байгаа нь Монгол Улсын гадаад секторын тогтвортой байдал эмзэг хэвээр байгааг харуулж байна. Иймээс бодлогын төвшөнд богино хугацааны статистикаас илүү урт хугацааны бүтцийн шинжилэл чухал хэвээр байна.
Улаанбаатар хотын агаарын бохирлыг бууруулах зорилгоор 2019 оноос хэрэглээнд нэвтэрч бидний өдөр тутмын хэрэглээ болсон сайжруулсан шахмал түвшний борлуулалтын системд томоохон шинжилэл хийгдэхээр боллоо. Тодорхойлбол эх 3 сарын 1-ний өдрөөс эхлэн иргэдийн дунд нүүрсний карт хэмээн нэрлэгдэж заншсан сайн картыг албан ёсоор хэрэглээнээс хасаж борлуулалтын хяналтын тогтолцоог бүрэн захимжуулахаар шийдвэрлсэн байна. Анх 7 жилийн өмнө түүхийн нүүрсний хэрэглээг халж шахмал түвшийг нэвтрүүлэхдээ айл өрхийн хэрэглээг зохицуулах зорилгоор энэхүү картыг гаргаж байсан. Харин цаг үеийн шаардлагаар энэхүү дараагийн шатны хотуулаа систем рүү шилжиж байгаа. Ирэх сарын 1-ээс иргэд түвш худалдаа авахдаа заавал карт гэлгүүгээр зөвхөн иргэний үнэлэх болон хотуулаа аппликейшнийг ашиглах боломжтой болно. Ингэснээр иргэд өөрт ойр байрлах борлуулалтын цэгүүдэд түвшний нөөц байгаа эсхийг гар утсаараа шууд хянах боломжтой. Мөн галгааны удирдалд хэдэн тонн түвш хэрэглэж байгаагаа ил тодд харах давуу талтай. Энэхүү шинжилэл нь түвшний дамлан худалдаалтыг зогсоож хяналтын тогтолцоог илүү боловсронгүй болгоно гэж албаныхан үзэж байна. Нийслэлийн автозамын төвчрлийг бууруулах нийтийн тээврийн төрөл зүйлийг ойшруулах зорилгоор хэрэгжиж буй дүүжин замын тээвэр төслийн явц өнөөдрийн байдлаар 60.5%-тай үргэлжилж байна. Одоогийн байдлаар яармаг, арцад болон өнөр хороолж чиглэлийн буулуудын урлагийн ажил хийгдэж системийн тохиргоо хүргэлжилж байна. Төлөвлөгөө ёсоор ирэх 4-р сарын 15-наас дүүжин замын трос сөвлөх ажил эхлэх бөгөөд нийт 19 тулгуур багны 18-ыг нь босгож дуусжээ. Түүнчлэн нийт 98 кабины эхний ээлж болох 28 кабин болон шаардлагатай цахилгаан кабелуудыг агуулхад буулгаад байна. Дүүжин замын тээврийн цагаагарыг хүндрэл төвчрлээс үл хамааран тогтцох хуурийн дугаа ажилдаг дэлхийн хамгийн аюулгүй тээврийн хэрэгсэл тооцогддог юм. Олон улсын туршлагаас харахад жишээ нь Ла Пас хотод дүүжин тээвэр нэвтэрснээс иргэдийн зорчих хугацаа 50 хүртэлх хувиар буурсан үзүүлэлт бий. Удахгүй ашиглалтад орох энэхүү үйлчлэг нь Улаанбаатар хотын иргэдийн цаг завыг хэмнэсэн төх тухтай орчин үеийн шийдэл болох юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд зэвсэгтөвчний 336 дугаар ангийн мод үржүүлэг агроэкологийн төв анх удаа өвлийн хүлэмжид цаг модны үрсэлгээг амжилттай тарьж ургууллаа. Цаг мод бол Төв Азийн гол цөлийн экосистемийн зүрхэн юм. Төгс өхвөл Монгол орны ой сан бүрдэж ихсэн цагаас говь нутгийн эсний нүүдлийг хааж хөрсний чигийг барьж ирсэн цорын ганц байгалийн хамгаалагч нь цаг юм. Ижлэг сайтад тул дээр үед говийн айл өрхүүдэд хөвшөндөө өргөн хэрэглэгдэх байсан ч сүүлийн жилүүдэд сөлжилт хэрчимсэнтэй холбоотойгоор цагийг хамгаалах зориудаар үржүүлэх асуудал стратеги аж холбогдолтой болоод байгаа юм. Тус ангийн бие бүрэлдэхүүн 2025 оны 11-р сард байгаль дээрээс цаг модны үрийг түүж 2026 оны эхний 2 сард өвлийн хүлэмжид үргэлжлүүлэх туршилтыг амжилттай гүйцэтгэжээ. Олон зуун жил насалтыг ирчилсэн урт үндэстэй энэхүү урамлыг ийхүү зориудаар үржүүлснээр говийн бүсийн экологийн тэнцвэрийг хадгалах эсний нүүдлийг зогсооход томоохон түлхэц болж байна. Төвзэг мэдээллийн хөтөлбөр дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо орчуулагч редактор Мөнх Эрдэнэ бэлтгэсэн гадаад мэдээнд анхаарлаа хандуулна. Харин тэрэг үзэгчтэй парламент телевизийн төвцөг мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр хүргэлжилж байна. Эхний мэдээ хүргэе. Мексикийн тусгай хүчин ням гарагт Халиско New Generation картел хэмээх харт амхны картелийн толгойгч Эл Менчо хочтой Немесио Асигуара Сервантесыг баривчлах ажиллагааны үеэр түүнийг хөнөөсөн. За тэгвэл Мексикт хамгийн том тооцогддог картелийн толгойгчийн үхлийн дараагаар тус улсад эмх замбраагүй байдал үүсч гэмт хэрэг хүчирхийлэл газар авч эхлэв байна. За картелийн зүгээс өшөө авах зорилгоор Мексикийн 20 орчим мужид халдлага үлдэж эхэлсэнтэй холбогдуулан орон даяар олон мянган зэрэг байршуулад байна. Эл Менчогийн үхлийн хариуд картелийн гишүүд Мексикийн нийт 32 мужийн 20-д нь 250 гаруй замын хаалт босгож автобус машин тээврийн хэрэгслүүдийг дээрэмд нь шатааж аюулгүй байдлын албан хаагчид руу дайран довтолж байна. За мөн 10 гаруй банк үйлчлэгээний байгууллагууд энэхүү үүмийн хөлд өртөд байна. Мексик ерөнхийлөгч Клаудио Шейнбаум үүссэн нөхцөл байдлыг намжаахын тулд Халиско болон бусад мужуудад халуун цэгүүдэд 10,000 цэрэг үндэсний гвардийн албан хаагчдыг яаралтай байршуулах тушаалыг өгч тус улсын батлан хамгааллын сайд Рикардо Тревиллагийн даваа гарагт мэдэгдснээр нийт 10,000 орчим цэргийг байршуулад байгаа бөгөөд мөн эмх замбраагүй байдлын улмаас одоогийн байдлаар 70 гаруй хүн тэр дотроо 30 орчим цэргийн албаагч хамаа алдаад байна. Мексик даяар 70 гаруй хүнийг мөн баривчлаад байгаа бөгөөд Мексикийн албаныхан даваа гарагт бүх замын хоргийг харилгаж нээж чадсан хэмээн мэдээлж ерөнхийлөгч Шейнбаум улс орон тайван байгаа хэмээн мэдэгдэж байгаа хэдий ч цэргийнхэн өндөржүүлсэн бэлэн байдалд үргэлжлэн ажилласаар байна.
Дараагийн мэдээ хүргэе. Оросын албаны улсад жил бүрийн 2 дугаар сарын 23-ны өдөр тэмдэглэдэг эх орноо хамгаалагчдын өдрийг тохиолдуулан тус улсын ерөнхийлөгч Владимир Путин ард түмэндээ хандан хэлсэн үгэндээ цөмийн гурвлыг хөгжүүлэх нь Оросын албаны улсын тэргүүлэх зорилт хэвээрээ үлдэнэ гэдгийг онцлсан байна. Оросын албаны улсын цөмийн гурвал хэмээх томьёолол нь хуурай газар, тэнгис, агаарыг хамарсан цөмийн цохилт өгөх чадварыг нэлтгдэг бөгөөд Владимир Путин тэмдэглэлт өдөр ард түмэндээ хандан хийсэн дүрстэй мэндчилгээндээ Оросын албаны улсын аюулгүй байдлын баталгаа болж дэлхийд дахины хүчний тэнцвэрийг хангаж байгаа цөмийн гурвлыг хөгжүүлэх нь тус улсын тэргүүлэх зорилт хэвээрээ байна гэдгийг мэдэгдэжээ. Түүнчлэн олон улсын нөхцөл байдлын өрнөлийг харгалзан айран болон флото бэхжүүлэх өргөн цар хүрээтэй ажил үргэлжилж байгааг тодтогч зэвсэг түвшний бүх салбарын хүчийг бэхжүүлнэ гэдгээ онцолжээ. Тэрээр хэлэхдээ бид зэвсэг түвшнийхээ чадварыг нэмэгдүүлж мөн дайны бэлэн байдал шилжилт хөдөлгөөн хамгийн хүнд нөхцөлд ажиллах чадварыг улам сайжруулах ёстой. Үүний тулд дэвшилтэд зэвсэг тоног төхөөрөмжийг хөгжүүлэх хурдыг түргсгэж эдгээр зэвсэг тоног төхөөрөмжийг найдвартай хүмүүсийн гарт байлгах ёстой гэсэн байна. За Владимир Путин мөн эх орны хамгаалагчдын өдөр нэр нь үл мэдэгдэх цэргийн бууханд цэцэг өргөж мөн Украины дайнд тулалдсан зэвсэг түвшний албан хаагчдад одон медаль, авианы шагнал гарталсан байна. Сүүлийн мэдээ хүргэе. Японы нийслэл Токио хотын аялал жуулчлалын гол цэгүүдийн нэг болох Skytree цамхгийн цахилгаан шат нямгаргийн өдөрт 6 цагийн турш гатсан хэрэг явдал болсон байна. За тус улсын хамгийн өндөр телевизийн цамхгаар нэрлэгддэг Токио Skytree-гийн цахилгаан шат 30 орчим метрийн өндөрт явж байхдаа гинэт зогсож гатсан бөгөөд дотор нь 20 хүн байжээ. Дуудлагаар очсон онцгой байдлын албаны аврагчид цахилгаан шатанд гатсан хүмүүсийг 9 мэнд бэртэл гэмтэлгүй гаргаж чадсан ба аврах ажиллагаа 6 цаг орчим үргэлжилсэн байна. Түүнчлэн ослын дараагаар цамхгийн өөр 2 цахилгаан шатыг аюулгүй байдлын үүднээс шалгах зорилгоор 1 цаг орчим зогсоосны улмаас цамхгийн дээрх ажиглалтын тавцсан болон бусад давхарт байсан 1200 гаруй хүн түр хугацаанд доошо буух боломжгүй болсон байна. Цахилгаан шат гатсан явдалтай холбогдуулан аюулгүй байдлын шалгалт хийхээр тус цамхгийг даваа гарагт бүтэн өдрийн турш хаахаар болсныг Tobu Tower Skytree компаниас мэдэгдэж, болсон явдалд уучлалт хүсч дахин ийм осол гаргахгүй байхад анхаарч ажиллахаа амласан байна. Мөн тус компани өчигдөр тохиосон Японы эзэн хааны төрсөн өдрийн баяраар үйлчлүүлэхээр урьдчилан тасалбар худалдаж авсан иргэдийн тасалбарын мөнгийг буцаан олгосон байна. Үзэгч та бүхэнд олон улсын мэдээ хүргэлэн анхаарлаа тулсан баярлалаа. Төгсөг мэдээллийн хөтөлбөр мягмар гарагийн дугаараар танд хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.